Хилийн тэргүүний ажилтан Дуучин Жавхлан Болор эзэн найрагч Мөнхбат баяр хүргэе. Сайхан бүхэн дэлгэрч сар жилүүдийн гэгээн амьсгаанд зүрхэн чагнаж, одод бүхэн дэргэд бичиж, орчлонгийн сайхныг зүрхээрэн мэдэрсэн. Миний зүрхээ чагнана тоглолтод хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн сайхан аялгау эгшигийг эгшиглүүлж бид бүхний зүрх сэтгэлийг хөглөж уран бүтээл бол зүрхнээс зүрх рүү урсдаг. Найздаа баярлалаа. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Жавхландаа баярлалаа. Энэ тоглолтод хүрэлцэн ирсэн бүх уран бүтээлчид, бүх дуучиддаа баярлалаа. Та бүхэн тэнгэрт итгэгдэж, газарт ивээгдэж, бурханд өршөөгдөж, хүн бүхэнд хүндлүүлж хайрлаж явуулах болтугай гэж ерөөе. Аз жаргал тань хатан туулын ус мэт тунгалаг байх болтугай. Амжилт бүтээл тань хам богд уул мэт өндөр байх болтугай гэсэн ерөөлийг өргөн зөвшөөрье. Баярлалаа та бүхэндээ. 2005 оны Болор замын эзэн Мөнхбатын уран бүтээлийн тайлан тоглолт CD-ний баяр үүгээр өндөрлөж байна. Зүүд зэрэгэлээ эмдэгт сайхан орчлонд зүрхэн чагнан байж бие биетэй ойр бай. Та бүхэндээ баярлалаа. Сэрүүн тунхал гад жаргал дэлгэрэх болтугай. Хан диваажин хоёрын тасархай дунд амьдарч, бурхантай нөхөрлөж бүгд танд өрсөлдөж, жавартай амьдралын салхийг жанжин туг шиг сөрж, жаргал зовлон хоёрт нухлуулж, жамингуайн хүү хүн болсон гэж. Магтаал атай хоёрт малгайгүй хүн шиг явж, тосож аль нь ч тоолгүй толгойгүй хүн шиг явж, эглийн эгэл атлаан эрхэмсэг оршиж, эхийн өмнө бага дугралгүй ихэмсэг оршиж, өрөөлийн төлөө амьдарч хүн шиг авсан болохоор өргөстэй занга шиг амьдралд чон шиг авсан болохоор өрөөлд би чөтгөр байг хамаагүй өөртөө л харин бурхан байдаг аа. Баярлалаа. Баярлалаа. Та бүхэн сайхан амраарай. Сайхан зүүд зүүдэлж зүрхнийхэн хавдлаг гэгээн сайхан бүхнийг мөрөөдөж байгаарай. Юм бүхэн амар амгалан байх болтугай. Их гэгээн, их эрхэмсэг, их сайн сайхан таны зүүд зүрхэнд орших болтугай. TV 100 сэтгүүл эрхэм уншигчдаа шинэ жилийн бэлгээ залгалаа. Аваа ТV зон авах уу? Өө тэгэлгүй яах вэ? Зузаан болчихсон юм уу даа? Тийм штэ 60 удтай болсон гээд рекламдаад байна лээ. Азийн дугаараараа гоё телевизор өгнө гэж байна лээ. Өө тийм үү? Just get on your knees, start licking and slurping. My dick will get firm. Soon you'll be tasting TV 100 сэтгүүлийн азийн код 51-р нүүрнээс 59-р нүүрэнд шилжилээ. TV 100 сэтгүүлийн 2010 оны сүүлийн дөрвөн дугаар буюу 134, 135, 136, 137 дугааруудын супер азтнууддаа нийт 8 ширхэг Германы Grundig брендийн телевизор бэлэглэхээр боллоо. Тэгсэн ч хэлээгүй ч яах вэ? Гурван захиаг танаар хүргэсэн. Mamma Mia Music.